Та арай өөрийнхөө үздэг анимуудынхаа дүрийн нас, төрсөн өдөр гэх мэтчлэн зүйлсийг мэддэггүй юм биш биз? Тэгвэл энэ бичлэгийг дуустал нь үзээрэй. Hunter x Hunter Yoshihiro Togashi найруулагчийн бүтээл Hunter x Hunter нь 2021 онд 6 season тэй гарчээ. За, тус анимын гол дүрүүдийн нэг болох Killua Zoldyck нь 14 настай, 7 сарын 7-нд төрсөн. За, бүр цаашлаад ярих юм бол 45 кг жинтэй байдаг байна. Тэрээр гэр бүлийнхаа 3 дахь гишүүн болж мэндэлсэн. За, түүний ашигладаг чадваруудыг дурдах юм бол мэдээж Нэн, Зэцү, Гён гэх мэтчлэн чадваруудыг ашиглаж өрсөлдөгчөө дийлдэг байна. Тэрээр нэгэн тулаандаа йо-йо ашиглаж өрсөлдөгчөө дийлсэн удаатай байдаг байна. За, манай бичлэг дууслаа. Та гарахаас өмнө like and subscribe дарж биднийг дэмжээрэй. Түр баяртай.